За сайн байцгаана уу? Уулзаагүй бүр амар удцсан байж тээ. За, ариун цаанаа нүүсэн шинэ гэрээ танилцуулъя. За, ингээд манай гэрлөө орцгоё. Миний утасны кодыг мэддэг хүн байх юм бол үш хач чан чи. Үш. Ор давраад цухтагч шүү дээ. За, оронгууд ингээд шууд гутлын өрөө. Мэдээж хажуу тийшээ орно. Маш цэвэрхэн нэг өрөө барьцаа юм. Миний дугуй байна, миний ор байна. Зурагт, шкаф, галт тогоо. Нэрэл өрөөг бас харуулчихъя. За ингээд нойлын өрөө нэг иймэрхүү маш цэвэрхэн, бүр үнэхээр цэвэрхэн. За манай балкон. Дээдлийнх нь хатаагч, доотлийнх нь угаалга юм биш үү. Тэгээ манай хүүхдүүдийн банга бааз шээс айлууд харагдчих байна. Тэр энэчнээс ингээд нийт нь харна гэх юм бол хөөрхөн том. Маш хөөрхөн. Энэ хоёр заваа юм юу гэдэг. Юу гэдэг бэ хоёр заваа хоёр навшаа гараарай. Гар. Загараа. Тэгээ одоо ингээ манай гэрийн гэрэл бүр амар гоё заяа. Энэ нэг нь заяа. Им шар юм гоё оройн гэрэл. За нөгөө гэрэл нь болохоор нэг унтрангууд цагаан. Маш гоё. Тэгээ би энэ гэрэлэндээ дуртай. Яг миний тийм дуртай гэрэл. За энэ байрны хувьд гэх юм бол 5 сая барьцаатай сая 200 мянган вонны байр. Байрлал нь угаасаа Ганнамд. Ягаад Ганнамаас явахгүй байгаа гэхээр миний бүх ажлууд энэ ойрхон байдаг байхгүй. Тийм болохоор ер нь ингээд хаашаач явсан ингээд бүх юмтайгаа амар ойрхон болохоор маш тухтай байдаг. Бараг автобус унаанд мөнгө өрдөггүй болохоор яг л дүндээ дүн. Тийм. Дэжүү таалагдчих байгаа яг энэ ганц би дээрэс нь хоёр сарай муутай мууртайгаа хамт амьдрахад бол үнэхээр төхөөрөмжтэй байр. Би ингээд өмнө нь болохоор ингээд жоохон ингээд цонх монх баг байхгүйсэн чи яа тийм цонхон дээр ерөөсөө нэг ач холбогдол өгдөггүйсэн байхгүй. Тэгэхээр жоохон нас яваад эхэлсэн чи ингээд жоохон гэрэлгээгээ сайн орж ирдэг. Дээрээс нь үдэгдэх орчин сайтай энэ хоёр ч гэсэндээ ингээд цонхон монхон дээр гараа сууж хахад юм хараа сууж хахад гээд яг тийм газар хайжсэн байхгүй. Тэгээд маш гоё байранд амжилттай нөөж орлоо. За тэгээд сонин сайхан гэх юм бол би менежерээ муулмаар санагдаа та. Манай менежер одоо ингээд битэр чи амар сайн найзууд байхгүй угаас уг нь бол ингээд найз болоод аяга удаж байгаа. Менежерийг надад ингээд одоо ингээд дэлгүүрийг даатгаад ерөнхийдөө хол явсан байхгүй олон өнөөр. Тэгээд одоо тэгсэн чинь би ингээд нээгээд таагаад явж исэн. Тэгээд тухайн үед бол ажилтан хоёр тийм хос бол байсан. Тэрнээс гадна өмнө нь ажилладаг байсан нэг ихч болохоор нэг өдөр би үнэхээр би өвдөөд миний оронд гарч ирэх болсон байхгүй юу. Тэгээд би өмнөх оройн шөнө нь ингэж хаачаад маргааш өглөө тэр их чинь ингээ онгойлгохоор ирсэн. За тэгээ хаачаад гэртээ яриад унтаад ингээд им зэм уугаад нам унтчихаас ирсэн чинь надад ингээ бахан мессеж ирсэн тийм. Би ингээ унтахтаа угаасаа уцаа унтрааж унтдаг байхгүй юу. Тэгээд нөгөө мессеж нь ороод уншсан чинь авч явсан мөнгөө газ авчирч хийхгүй бол цагдаад хийлээ шүү. Цагдаад хэлэх юм бол бүр лайл болно шүү энэ төргийг бичсэн. Би бүр гайхаад. Тэгээ гинт тийш гадаад байсан байхгүй юу. Тэгээ би ингээд уурандаа шууд залгаад чи одоо юу олсон юм бэ? На камер олигтойгон шиг шүүчээ надаас олигтойгон шиг уушлахгүй гараач шиг. Тэгээ одоо би чинь 7 хоногийн 6 өдөр нь ажилтаа. Нэгдгээс хагас өдөр хүртэл. Тэгээ заримдаа ингээд биеийн байдал айтаахан байна. Дээрээс нь ингээд мөнгө амар чухал байна гэх юм бол бүтэн цайнд бас ингэж ажилтдаг байхгүй юу? Тэгээд энэ 7 хоног бол ялтчгүй бүр ингээд нүүд суугаад нүүд суух гэдэг чинь бүр ямар хэцүү ажил юм бэ? Дээрээс нь 3 давхраас 3 давхарлаа нүүн гэдэг бол бүр амар хэцүү. Ингээд аим шин бөхчм халуунд ингээд хамаг новшоо ингээд цуглуулж шатаар тэрвэрж бууж гаргаал тэгснээ дахиж шинэ байранд орохдоо дахиад нөгөө түүлэл тэрвэрээ 3 давхарлаа ингээд алхаж гараа ижил ингээд лефт мэвт байхгүй. Тэгээ ямар ч гэсэн айгу урт бөгөөд айгу хэцүү 7 хоногийн үдлээ. Тэгээ одоо ингээд энэ 7 хоног амарч байгаа сая
бүр ингээд өнөөдржингөө унтаж сая л босч ирлээ. Тэгээ одоо гэр орноо ингээ харуулчлаа. Тэгээд ийм л байна. Тэгээ сонин сайхан гэх юм бол харж байгаачлан би эмхтэлэг болсон байгаа ч утастай болсон баас тээ. Үс залгуулсан. Дээрэс нь ойрдоо эмнэлгээр яваад тариа туслаа салахгүй байгаа. Энэ яг ядаргааных тэр хүн хитрхийх ядаргаар ингээд оюун санааны ядаргаа би хааны ядаргаанд оронгууд хүний ингээд чихрүү ингээд хатгаж өвдөж эхэлдэг юм бэлээ заяа. Тэгээ би нэг тоохгүй яваад исэн чинь ингээд чих бүр ингээд дүү гэд ингээд дүнгтэй дээрэс нэг хамар битүүрч эхлээд за тэгээ юмыг яаж мэдхүү гэж одоо чих хамрын тийм имлэг ороод үзүүлсэн чинь миний ингээд чих дотор өрөвсөн байна гэдэг. Юмжин гэхэлэр чинь тийм өрөвсөл ингээд гарч ирээд тэр ингээд амар удаа яваад ингээд чихэн дотроо нэгтлийнхэн чихэн бүр ингээд дотор ингээд дурангаар ингээд үдсэн чинь бүр амтай амьдралаа штэ гэмэр болсон. Хамар хоолой чихний имлэг байсан болохоор баах юм бичүүлээ, дээрэс нь тусал мусал хийлгээд энэ насны намар ирнэ гэдэг чинь бол аим шиг зүйл юм байна ёо. Тэгээ энэ 7 хоногийн үед гэх юм бол бүр ингээд бүр зүгээр уйлмар санагдсан 7 хоног байсан. Ягаад тэгэхээр одоо ингээд ууж байгаа юм маань ингээд аим хүчтэй юм баггүй юу? Үнэхээр хүчтэй юм болохоор ингээд өдөржингөө ядраа, дээрэс нь ингээд халуун бөхчмд ингээд ядраад ажил дээрээ ингээд чимээ шуугантай газар бүр ингээд ухаан санаагаа баг алдаад байгаа байхгүй. Тэгээд нэг орж ирээд унтах гэхлээр нөгөө нэг оройныхоо имийг хоолныхоо дараа уун тэ имээ уучингууд зүрх дэлсэн унтахгүй хитрхи хүчтэй юм болохоор тэгэж явж энэ 7 хоног бол имэж дуусглаа, нүүрч дуусглаа, энэ тэр ингээд мөнгө төгрөг өөршөөр заа тэгээ бүх юм айгу айтайхан болж дууслаа. Нэг тиймэрхүү надаар бол нөгөө нэг их мөнгө олдог ажилтаа бол буцаад бол орсон. Надаас манай менежер бүр ингээд уушлалт гуйгаад бүр бэлэг сэлт барьж гүүсээр хагаад намайг л буцаа ажилтанд нь оруулсан. Тэр яг ажилласаа гарсан шалтгаан болохоор нэг тийм үнэхээр ядарч мадраад өөхөж чадах гадаагаа болоод гарсан бол биш байхгүй. Тэр ч одоо миний хувьд бол амар их мөнгө олдог ажил дээрээс нь би гарахыг хүсэхгүй шүү дээ. Яаж ядарсан. Тэгээд тэгсэн чинь яг гарсан шалтгаан юу байсан бэ гэхлээр одоо менежер битэрийн хувьд бол амар сайн найзууд тахгүй юу. Тэгээд битэр ингээ хойлохнаа ингээ тэр ингээ дэлгүүрийг ингээ бүхэлд нь хариуцж ингээ ажилтдаг. Ерөнхийдөө тэр эрэгтэй менежер би эмэгтэй менежер гэж ингэж явдаг байхгүй. Тэгээд тэр менежер чинь Европ руу аялал явахаар болоод би ч гэсэндээ окей би ингээд хариуцаад үлдэж чадна гэд. Тэгээд тухайн үед хичээл мичээлч амраагүй мөртлөө би бүр ингээд амар ядралттай. Тэгээд нэг өмнө нь ажилдаг байсан нэг залуу байсан юм аа. Наттай жицүү. Тэгээд тэрний бас нэг найз охин байсан. Тэгээд тэр хоёрыг ингээд туслаад ингээд бай гэд одоо менежер үлдээг явсан байхгүй. Тэрнээс гадна намайг ажиллахаас өмнө нэг ажиллаж ирсэн нэг тийм жоохон хөвчөөгч байдаг байхгүй. Тэгээ нэг өдөр би ингээд бүр халуураа дээрээс нүднүүд ингээд бүр аим хавдаад дараагийн өдөр ингээд шууд дэлгүүрийн нээх ёстой байсан. Би даанч нээж чадахгүй бүр би өвдөлсөн болохоор тэр ихчрэн холбогдоод за энэ та ингээд ганц өдөр онгоолгоод өчгөөд ингээд эмнэлэг домлогоор явж байгаад их хэрэгтэй байна гэд. Тэр ихч гэсэндээ окей болоод би яг үүрийн 5 цагт дэлгүүрээ хаачаад гэртээ сайхан унтаж байгаас ирсэн чинь би ингээд унтахтаа уцаа унтрааж унтдаг байхгүй юу? Амар их мессеж ирсэн. Тэгээ ороо харсан чи манай менежер найз маань. За ариун санаа тэр авч явсан мөнгө төгрөгөө хурдан авчирч хийхгүй бол ингээд цагдаа магдаа ингээд болох юм бол бөө юм болно шүү. Чийл гай болно шүү. Энтер гिचсэн юм бичсэн. Би бүр ингээд шок. Юу яриад байгаа юм. Тэгээ шүү залгаад чи одоо над камер өдөртойгоо шүүчээ тэгээ хүн шиг уушлахгүй гараач юм уу гэд хэрэлддэг байхгүй юу. Тэгээд бол би менежерт хэлж байгаа. Өнөөдрийн хүртэл би ингээд чин сэтгэлээс яг өөрийнхөө юмд ханддаг шиг яг гоо мэдээ цалин авч байгаа ч гэсэндээ өөрийнхөө юмд ханддаг шиг би хандаж ажилладаг байсан байхгүй юу. Тэгж яхад намайг яаж ингэж аим шиг юм уухай хулгайч шиг ингэж бодож чадчихна. Хоёрдугаар болохоор би тийм хардлаганд өртөнгүүтээ шууд би дэлгүүрлэгөө явсан за. Одоо тэр ихч байгаа гэсэн үг шүү дээ. Тэр ихчээс гадна тэр өмнө ажиллаж исэн залуу бол найз охин тэр гуруулаа байсан байхгүй юу. Тэгээ очиод за ингээд энэ мөнгө төгрөг яац ийцэн гэдэг байгаа чи та нар руу ингэж байгаа юм хардлагын маягтай ингэж мөнгө төгрөг авчирч өг гэж юм бичсэн үү гэж үгүй гэдэг байхгүй юу. Тэнгүүд зөвхөн намайг хартсан байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг намайг одоо би дэлгүүрээ хаагаад гарахад бол манай дэлгүүрийн бэлэн мөнгөний савн дотор нэг сая гаруй вон байсан байхгүй юу. Тэгээ маргааш нь тэр их ингээ онгойлгосон чинь тэр мөнгө нь байхгүй байсан. Тэнгүүд яг нэгдүгээр намайг авч явсан байх магадлалтай гэж бодох боломж бол байгаа. Ягаад гэвэл би хаагаад тэр их онгойлгосон чинь мөнгө байхгүйсэн гэж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр их ч гэсэндээ авцсан байж магадгүй байхгүй. Дээрээс нь манай одоо дэлгүүрийн нууц дугаарыг мэдж байгаа хоёр бас ажилтан байгаа шүү дээ. Хинэн ч аваа явсан байх магадлалтай тийм газар зөвхөн намайг хардж байна гэдэг чинь гээд
яаж байгаа амар ингээ гомдолтой байхгүй. Тэгээд шууд даад камер ойлгохтойгон шиг шүүгэтгээ эхлээд одоо би чам камера шүүгээд хариултал чинь бид дэлгүүрээс гарахгүй. Чамаас л одоо ингээ миний имлэг домлог бүх юм ингээд бүтлгүүтэж байгаа. Тэгээ ингээ хүлээж агаад хариу ирвэ. Тэгсэн чинь намайг яг 5 цаг гараа явсны дараа манай одоо тийм кагийн захирлыг 3 хүн байдаг байхгүй юу? Би харж байгаагүй нэг юм чи. Тэгээд тэгсэн чинь хаа гарсан чинь нэг 20-30 минутын дараа орж ирэнгүүтээ бэлэн мөнгнөөс бүх мөнгийг аваа гараа битсэн байхгүй. Тэгэнгүүт ямар ч нотлогоо баримтгүйгээр камера шалгаж үзсэн юм байхгүй шууд над руу ингэж дайрж байна гэдэг чинь нэгдүгээрт намайг одоо хулгайч гэж бодож байна. Хоёрдугаарт надад ингээ итгээд ингээд чамаас л бусдаа нэр чамаас өргөө алга гэж олон юм хуцаж явснаа ингээд намайг ганцаар ингэ хулгайч болгоод тийм мэдрэмж төрүүлж байхгүй. Тэгэл би шууд хэлж байгаа юм чинь за чам амтай бол угаасаа дахиж ажиллаж чадахгүй байна. Арайчтай чи намайг арайч гэж хулгайч гэж бодно гэж өстой бодсонгүй. Тэгээд дээрээс одоо тийм групп байдаг байхгүй ажилтангуудын групп. Тэгээд би тийм хардлаганд өртөнгүүтээ одоо ингэ дэлгүүрлэгөө явж байгаа замдаа би шууд тэр групп руу ингэ уурлаа юм бичдэг байхгүй. Тэнд захирал махирал гэсэндээ байдаг. За тэр сая хэдэн зуун вон алга болсон гэдэг намайг хардж гин авсан зүр гаргаж ирээ өгчих. Та нараас болоо би юм хулгайч нохоо шиг байдалд ороод байна. Хариуцлагатай бай. Гэ юм битсэн чинь бүгдээрээ синтчиж байгаа хгүй захирлын хүртэл синтсэн заяа. Тэгснэ захирлын нэрээ аваа явцсан биш тийм би аваа явцсан гэж хэлэхээр штэ. Тэгвэл захирлын бүр байнгын тийм үзэгдэл байсан гэж яахгүй ингээ хаангууд орж ирээ бүх бэлэмгийг аваа явчихдаг. Тэгээд муухай тийм хардлаганд өртөнгүүтээ за би чам шиг юмтай бол ингээ цаашдаа ажиллаж чадахгүй юм байна. Ингээ ямар ч баталгаа ямар ч нотлохгүйгээр намайг ингээ гүрдөөд ганц итгэж юм чинь гэж олон юм ярьж явснаа одоо ингэж байгаа юм бол чамтай бол хийж ажиллахгүй. Гэтэ одоо үжон гэдэг үг гэдэг зэ үжон. Одоо үжон юу гэдэг вэ гэхээр одоо өнгөрсөн хугацаанд ингээд одоо таньж мэдээ явцсан одоо жоохон одоо хүн чанараа бодоод чамайг эртэлчин бол ингээд би хариуцлагатай хааж нэгээд явчихна. Тэгээ чамайг чиний над муухай царай чи хармааргүй болохоор чамайг ирэнгүүт би шууд ажилласаа гарна гэж хэлээ би гарч ирсэн баггүй юу. Тэгээд мэдээж менежер ирсэн бүр манай гэрээ уртл руу хүртэл ингэж ирээд гуйж түгээд та санаа бэст бүр мэдсэн гэл. Нэ залуугаас салсан юм шиг юм болсон зөө. Тэгэж аваад би бүр ингэж чамд иймч бэлэг авсан, тимч бэлэг авсан би бүр ингэж чамд амар ингэж уучлаар ястаа нэрээ. Цалингийн чинь нэмж өгнө мөгн бла бла гэж жагаад ямар ч ажилдаа буцаад орсон. Тиймэрхүү сонинтой. Гэтэ бас тэ жах ингэж баталгаа нотлохотой хүнийг ингэж хардаж сэрдэж шулаад хардмаар байгаа байхгүй. Би заяа би ингэж үнэхээр мөнгөгүй бүр хоолмиж мөнгөгүй болсон би тэр бэлэн мөнгөний савнаас нэг 10,000 вон аваа явчих юм гэсэн ч бодол байж байгаагүй байхгүй. Тэгээд ямар ч исэн нэг нөхрөөсөө салж байгаа юм шиг салчаа буцаад нийлсэн. Надаар бол нэг тиймэрхүү сонинтой байна. За одоо тэгээд ингээд жоохон жигдрээд нүүж суугаад ингээд бүх юм окей болцсон. Дээрэс нь ажил хичээл ном амарсан. Ажлын хувьд бол ингээд яг цагийн дагуу явж байгаа болохоор гоё амар болсон явдал одоо ярина. Хэвээ уучлаарай. Баш удаа холоор ингээд тэнж зэлбэрж байгаад ирслээ. Зя. Анаху, манай том хүү. Чэнэ гэж миний хүү. 안녕 얘들아 이래. 안녕. Муур бүр хүний амьдралд үнэхэрийн тийм том үр нөлөө байна. Одоо ингээд би ч өөрөө амар тийм зөнгөр ахгүй юу ингээд энэ тэрүүг тэнэх амар өвчтэй. Тэг ингээд хит хоногоор ингээд тэнэ яваад байдаг хгүй найс нөхд мөхтийнхороо ингээд тэгээ эргээд ингээд муурнуудтай болсон цагаас хойш би гадуур нэг ч хонж үзээгүй. Ингээд өмнө нь бол тэгээл ингээд сэлгүүрээл зөнгөртөөл явж идэг байсан бол ингээд яг бүр яаж иж байгаа л гэрлэгөө заавал явна бүр айл болох их тарихыг бодно. Ягаад гэвэл энэ хоёрын хоол нь яаж байгаа вэ? Баас шээс нь юу болж байгаа вэ? Энэ ч одоо хоёулах нь намайг санаа өгч байгаа даа гэ би өөрөө өрсөл санаад байгаа юм чи. Намайг л засчих штэ энэ хоёр. Тэгээ хоёр мууртаага ингээд шинэ гэр орондоо ирсэн амар жаргалтай байгаа. Сүүлийн үед би бүр ингээд амар нэг юм ойлгож байна. Одоо ингээд манай аа болохоор ингээд ямар ч тийм олон таваа өгөхгүй тэгэхээр тийм бууртай сүртэй айгуу гоё ир хүн байдаг зав. Би ч гэсэндээ ингээд ер нь хүнтэй суухан бол аав шиг л хүнтэй суун. Аав шиг маань хүн байхгүй би хүнтэй суухгүй гэж би боддог байхгүй. Буу. За тэгсэн чинь аав ингээд бага хахад дандаа тэгдэг байсан.
одоо ингээд залуучууд чамд ингээд үнэхээр хайртай дуртай тий үнэхээр ингээд чамтай гоё ингээд үерхий бэрий гэдэг чиний араас гүдэг гэж бодож байна үгүй. Аав нь ингээд чиний насыг ингээд дайраад биш тойроод гарцсан үний үед бол хэлэхэд бол ингээд чиний насны залуучууд бол чам яаж иж байгаа л ганц шаачил гэж. За манай аав бол юм шаан маань гэдэг үг хэрэгэлдэггүй зэ. Ганц нэг унтчи ашиглачил гэж бодно. Тэг ерөөсөө ингээд залуучуудаас амар тийм болгоомжтой бай гэдэг байсан байхгүй. Тэгээ би Монгол тахта ерөөсөө хүн амьтанд үерхэж үзэж байгаагүй байхгүй юу. Солонгост ирээд нэг 2 жил мөлийн дараа байна уу. Нэг найз залуутай болоод хамгийн анх удаа. Тэгээ тэрнтэйгээ нэг 3 жил үерхчаад тэгээ салж байсан байхгүй юу. Тэгээ одоо ингээд яг ингээд жоохон ганцаардал дээрэс нь ингээд нас өдөр мөдөр юу болж байна. Одоо ингээд эргэн тойрныхаа найз нөхдийг харахаар ингээд хүүхдийн нь өслийн найр майранд нь би одоо бүр явж моваад найзууд бүр ингээд аав ээж 2 дахь 3 дахь хүүхдэд гаргаад яг би хүүхд гаргая гэдэг байгаа юм биш. Зүгээр би найз залуутай гоё ингээд тогтмол харилцаатай тийм гоё хүнтэй баймаар байгаа байхгүй. Тэгээ ингээд залуучууд ингээд харьцангууд амар өлөн сэтгэхгүйтэй юм аа. Гэт гоё өдрийн цагаар гоё уулзаад инээ тэрээ те хоол унданд ороод кино мэн үзээд киногоо болиё гэхэд ядаж би бинийг таних хугацаа ингээд би биэндээ өмөр байгаа шүү дээ. Тэнгүү тийм байхгүй. Орой ингээд амар дураараа шүү залгаснаа панаага хүрээдэр мөрөөд. Энэ одоо тэгэхээр одоо юу гэсэн үг юм бэ? Намайг хүрээдэр ингээ гоё ууй тэгээд унтийл гэж байгаа л үг штэ. Уулмыг айтахан ханхайсан аав шиг сайхан монголчуудтай ингээд үерхэд гоё суучмаар байдаг. Тийм хүн байхгүй байна. Яаж иж байгаа ганц бавчил гэд бодоод ах шиг байна. Тийм тэгээ жоохон сүүлийн үед жоохон ганцаардаад байна. Яг яасан юм дээр. Гэтэ яг ийм болчихжээ. Би багтаа ингээд одоо сая хамгийн анх одоо би ганцхан л найз залуутай за. Ганцхан л X-тэй. Тэр мөрнийг бол би ингээд чин сэтгэлээсээ хайрлал ингээд санаж манаал санаа зовоол уйлж мэлдэг байсан баггүй юу? Бүр ингээд давталдаг. Одоо бол тийм юм юу ч байха болчих. Зүгээр ингээд амар чи хэр одоо хөдөлмөрч амьдрд юм бэ те намаа ингэж хөдөлмөрлж байгаа одоо ингэж миний хөдөлмөрлж явахтай чиний хөдөлмөрлөх хэр адилхан байна вэ гэдэг мэддэг дээр ингэж боддог болчих. Ягаад гэвэл би чамайг бол тижээмээргүй байна. Чамаарч тижээлэхгүй тийм болохоор хоёулаа хоёр талд яг адилхан хөдөлмөрлөөд ингэж явах хэрэгтэй. Яг тийм мундаг хүнтэй би байх хэрэгтэй. А мундаг хүнтэй байхын тулд би өөрөө бас мундаг болох хэрэгтэй. Яг тийм ийм жоохон нас жоохон ингээд суудсан тийм бодолтой болоод ах юм. Одоо ч өвгөн дөнгөж би чи 23 таа штэ. Яг дөнгөж. Одоо хүн юм уу хүүхэд юм уу тийм хэцүү насны дээр л очсон л байна л та. Амар санаа. Энэ нэг манай гаж тодсон штэ. Нэг тиймэрхүү сонин сайхантай байна да. Тэгээд бичлэгийн маань үзсэнд баярлалаа. Ариун санаа байлаа. Тэгээд үнэхээр ойрдоо бүр амар цуг хариуцлагагүй байтлаа. Тэгээд үнэхээр уучлаарай. Дараагийнхаа бичлэгээр гоё бичлэг оруулнаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцай. Ариун санаа байлаа.